Нээсэл хотын үзэгчтэй байлдан дагуулсан төрийн алтан гэдэс одонд Монгол улсын соёлын лендер хүний ажилтан номон дол төмөлхийн бүүчин Томон хорлын дэлгэр мөрөн. Монгол улсын соёлын лендер хүний ажилтан дуучин одгоон баян гүнэрийн хамтарсан найрсан дуулын уран бүтээлийн аялын доглолт их хөвсглийн үлгийн нутаг Сэлэн аймгийн зүг хөлийн жолоо заллаа. 2023 оны 3 дугаар сарын 14-нд Хөдөр сум, 14-нд Юу сум, 15-нд Цагаан сум, 16-нд Алтан бүлэг сум, 18-нд Сэрэнгэний төв Субаатар хот, 19-нд Зүүн Хараа сумдуудад тус тус тоглоно. Дүрлгээр дуучин хөрөл батрын давхар баяр болон залуу хөрөнгө бүтээлчд шилдэг хөрөнгө бүтээлээ хүргэнэ. Төрийн алтан гэдэс одонд Монгол улсын соёлын дэргүүний ажилтан номон дол томдлогийн дуучин дэлгэр мөрөн. Монгол улсын соёлын дэргүүний ажилтан дуучин одгоон баян мөхнөрийн хамтарсан найрсан дуулын өрн бүтээлийн тоглолт. Тоглолтын дэлгэрэнгүй мэдээллийг 91 40 77 77 дугаараас асуу.